Монгол Улсаас бүгд нэрмцлэн хүсэсэн суугаа элчин сайдын яамны консул элчин байранд хурдан төрийн үйлчлэгний цэг нэгдлээ. За энэ газраар сарда 2000 гаруй иргэн үйлчлэгддэг байна. За хурдан төрийн үйлчлэгний цэгийг нээсээрээ бүгд нэрмцлэн хүсэсэн оршин сууж байгаа 53000 гаруй иргэн төрийн үйлчлэгийг хурдан шуурхаа авах боломж нэгдэж байна. За 2023 оны байдлаар бүгд найрамдах Солонгос улсад манай улсын 53000 орчим иргэн сурч ажиллаж амжирч байна. За эдгээр иргэдийг төрийн үйлчлэгийг авахд илүү ойртуулах шугамар за хурдан төс машиныг за Сөүл хотын консулын хэлтэст байгуулад байна. За ингэснээр иргэд тухайн машинаас оператрийн тусламжтайгаар 440 төрлийн үйлчилгээ, за мөн машиныхын тусламжтайгаар за 70 төрлийн лавлгаа болон тодорхойлт за мөн тоон гарын үсгийг үн төлбөргүй авах боломжтой байна. Солонгос улсад амьдраад одоо 5-6 жил амьдарч байна. Тэгээд одоо энэ бичиг баримт авахд бол жоохон төвөгтэй байсан. Монгол дугаар нэр дээрш авах шаардлагатай болдог. Нэг бол хаан банкар орно гэдээ уншаад ирсэн, гарч ирдэггүйс. Одоо хорооныхаа хэгийг уншуулад регистрийн дугаарыг хийгээд одоо 73 төрлийн нэг бичиг баримтаа шууд ингээд авах боломжтой болсон байна. Олон ажлуудыг одоо ингээд нэг дороос хурдан хугацаанд авах боломжтой ийм төвч машиныг тавьж өгсөн байна. Цаашид үйлчилгээний төрөл тоог нэмэгдүүлж 23 он гэхэд 55 байгууллагын 800 орчим үйлчилгээг төрийн цахим үйлчилгээний хурдан цэгээр хүргэхээр ажиллаж байгааг салбарын яамнаас мэдээллээ. Мөн бүгдээрэндх Солонгос улсын Сөүл хот дахь хөдөлмөр нийгмийн хамгааллын үйлчилгээний төвийн байрлуулан Бусан хот дахь консулын газарт нэхэр болсон байна. Иргэд төрийн 73 байгууллагаас лавлгаа бичгээр үн төлбөрөөр авах болцоог энэ системээр дамжиж бидний хэлээ. Төрийн үйлчилгээний төлбөрийг хэрхэн одоо төлөх вэ, авах вэ гэдэг төлбөр тооцооны хэсэг нэг тийш гараа шийдвэрлэгдчихвэл ойрын хугацаанд төрөөс 280 гаруй үйлчлэгээ нэг цонхоор төрийн цахим үйлчлэгээний зохицуулах газрын нэг цэгийн дээр ирж авах болцоо нэг. Улаанбаатар хотод авч болдог Монгол улсад авч болдог үйлчлэгээгээ өнөөдөр иргэн ирээд бүгд нар Солонгос улсын альч газраас ирээд элчин сайдын яам консулын газраас энэ үйлчлэгийг авч болох нэ гэдгийг бол бид нэр цаашд одоо сурталчлах ямар одоо мэдээллүүдийг авч болох уу. Өнөөдөр авч болж байгаа мэдээллүүдээр нэмээд цаашд энэ одоо ийм Монголиа систем улам төгөлдөрших явцтай тэр мэдээллүүдийн хүртээмж илүү их нэмэгдэх нэ гэдгийг иргэдэд таниулж авах ажил бол цаашд бид нар манай элчин сайдын яам хийж явна. Цаашид зөвхөн бүгдээрэмдх Солонгос улсаар хязгаарлагдахгүй. Монголчууд ихээр оршин суудаг бусад улс орнуудын элчин сайдын яамны консулын газруудаар дамжуулан төрийн үйлчилгээг иргэддээ хурдан шуурхаа хүргэх тал дээр ажиллаж байгаа гэлээ.